мэдгүй ээ малгай толгойг нь яач ч үсцээ. Зантга ахаа мартчих. Арай л халуун байна. Энэ гадаа одоо хідэн гараадсан юм бэ? Энэ 38 байна. За өнөөдөр бол 2022 оны 7 сарын 30-ны өдөр 29 билүү? 29 нь 30. Тэр хоёрын айл нэг. Энэ миний үүлнүүдийг хараа штэ. Ай. Авчихте. Ной. Болич. За тэгээ нөхртөө гараа явчихна. Юм олж идэх гээд. Цэцэрлэгтэй явж байгаа хүүхдээ харагдчихэ. Яга цэг гүртнэ. Зүгхэн чи юу байгаа? Айна. Аа манай сургуулийн хажуугаар явж байна. Insane College. Энэ талд нь BYU Salt Lake Center. Цаатал нь KSL байдаг. Энэ дундуур яваад гой газар очдог. Энд манай нарлтууны анги манд ордог. Бага. За энэ би оёс салсыг цэдрэг гэж байна. Ой, кейс ил нь хаачихгүй. Кейс гэл дээрээ том байсан юм байна. За өнөөдөр бол бас ахтар халуун байна. Энэнгээр буйлтай байна. Чи хаачиж байгаа? За саний нарийн хаймарч яваад ингээ гараад иртий. Энэ өөр тэнгэр ханга манга гоё л энэ өгөн даанч. Би маш халуун байна. Градус харсан чинь нэмэх 34 байна. Зонтго ахаа марцсан байна. Тэр их буруу юм боллоо. Зонтгтээ гадар өдөр яваад байсан чинь хүмүүс харснаа. Оо. Good idea ачих шиг. Хэцтэй наа. Зонтгтээ наранд явж болдгийг мэдтгэв юм хаашаа яа. Төдсөштэй. За ингэж явж гин. Нөгөө gateway чи энэ шүү дээ. Миний цааталт байгаа. За энэ одоо нэг төр анги юм уу? Илэрсэн юм уу? Яасан юм нэг үнтэл яваад ш. Яа ч гүрчээ бас. Тэгсэн чир алхам болоод шал инээч. За энэ миний өвөлгөөд л гоё юм да. За дахиад нөгөө gateway дээр ирлээ. Өдрийн цагрын гэдэг юм аа. Яа. Энэ нэг оргилж байгаа тэрний хэсгүүдээр нь дундуур нь хуучаад явчмаар л байшгүй. Сах усаар байлтмаар өдөр юм да. Оо гоё сүнсд чи. Цад бороо ортгом бах та. Гэвэл бодоо л явж юм да. Им. Байсаа гэдэг хот руу явж исэн хоёр хүн байна. Автобуснасаа буучлоо. Яагаад гэсэн чинь өчигдөр тохирсон нөгөө багийн чинь машина өстө үнийн буулгаа заа заа тийхтэй хэлсэн үндэ аав мав гээл. Тэгээд бит хоёр чинь бүхэл бүтэн 171 доллар төлөө. Тэр чинь бүр өөр можир өөр хот руу явж байгаа штеп. Тэгээд явж исэн чи яг замд явж исэн чинь
нөгөө баг чим бичтээ юм да. За за би үнэ хിവэр нь үлдээлээ гэж наад юм да. 8000 болсон. Буцаа 8000 болгооч. Шууг нь 6800 гэж төгсөн бэсийн. Тэгс чи арим цэцгэний карант нусан полимат чи арим тэгтийм да. Тэгээд бит хоёр жолоочоо жолоочоо бит хоёр буугаад явла харьла. Тийшээ явха боллоо гэд. Тэгээ буугаад ойрхон автобусны бодол дээр ирсэн. Байж байна. Тийм л юм да. Ямар азар очисны дараа хилээгүй. Тэгээд 9:30-аас хөдөлсөн эндээс тэгээд одоо цаг эдлж байна. 11 болж байна. 9:30-аас хөдлөөд 11 болж байна. Тэгэхээр ууг нь бол 2 цаг явцсан байгаа хэвгүй тий. Тэгээд бууцсан байна. Тинчээ болохоор 5:50 гэж очих байсан. Орой. 5:50-аас буугаал гэсэн чинь баг за за боллоо гэсэн бол за тэгээд дуус тус. Буцаж ирэх автобус байхгүй. Яагаад гэвэл буцаж ирэхийн тулд ганцхан өглөө 8:30-аас л явдаг. Тэгэхэр бүр буудлын мөнгө дахиад тэндээс наашаа ирэх 100 наашаа ирэхэд тэр чинь нэг хүний 100 орчих шиг шил давцсан. Тэгсэн чинь хөөе заяа. Аа нислэгийн билет нь тэгсэн чинь нислэгийн билет нэг хүний $450 гэж байгаа юм да. Яг хо цаг л нисгэн билээ л дээ. Тэгтээ л амар аац. За ийм ээ. Ийм л энэ да. Сахмэроо сахмэ. Тэгээ одоо автобусаа хүлээж ийн. Автобус маань одоо 9 минутын дараа ирнэ. Тэгээд харинаа. За сайн байцгаана уу? Сайн ацтаа. Чишгэр цаваа юм. За бид хоёр нөгөө нэг Voice Hot руугаа яваагүй хүмүүс байна аа. Дундаас нь ирсэн хүмүүс байна аа. Тэгээд сайхан унтаж чи ямар сони юм бэ? Би ингээд влогд оруулах гэдэг аахгүй юу? За уучлаарай. Тэгээд бид хоёр сайхан ирчээд гэртээ сайхан унтаж амарч байгаад. Йоо ямар соёлгүй бүдүүлэг харахгүй юм бэ? За тэгээд унтаж унтаж аваад гараад явж байна. Арай нэг гайгүй. Сэрүү орч гэжтэй. 36 тэл байл. Сэрүү ороод тасан юм байх ч үгүй. Шүнч бараг сэрүү ордог юм дөө. Хаяал ортив. Тэгээд энэ миний дуртай подалк. Би багасаа SpongeBob дуртай. Би өөрөө маш адилхан л ба энэ тэгээ. Харагч мастай. Мэдхгүй би бүр SpongeBob яагаад юм аймаг дуртай одчихсан. Дуртай. Хөөш энэ утас барьсан чинь гар аймаг өгдөт юм шүү дээ. Жижигхэн юу барьчвал гоё яах тий. Тэр GoPro Pro очил. Ямар Pro очил. За ингээд юуны хажуу тавьчихлаа. Conference Center-ийн хажуу дээр drone нам шатаа. Яг нэг хэд шуулганы төвшөө дээ. Наа чи хаалттай байна уу хөөш явъя. Уга. Тэгэл явж энэ да энэ манай Патрик. Бөөрнгөө Патрик. За энэ биш хана энэ байр хитгэлээ. Түрээс нь хитгэлээ. 1 бедрум нь уу? 2 бедрум. Зэн амар үнэтэй. Тэжтэй хасл. За тэнгэр хангаа нэг юм шүү айн. Би зүгээр бичлэг хийх чи зүгээр. Алж байна дөө. За. Ингээд одоо яг хаачхаа мэдгүй л ойрхон парк руу явах гал байж гин. За бит хоёр явсаар ерөнхий чуулганы төвийн дээвэр лөө гарч байна. Ашгүй онгорхой байна энэ чи. Хаалттай байгаа дээ. Дээвэр дээрээс та бүхэнд орчин тойрныг сонирхуулъя. За энэ сутар ингээ гараад ирлээ. Ингээч гарч иртээ. Тинчээ онгорхой байна. Зяа нэг юм ирэх үү? Энэ манай нөхөр. Сайн байна уу? Нэг юм хөөе. Өө тэгээд яаж арах вэ? Сэмэтхэн би өдөр аим хүүхэр харагдах юм. Би
бодолт унцсан ч гэж юм лөө. Энэ айлгаар зүгээр очилт байхт. Бас ямар бат. За энэ манай ариун сүмийн талбай. Энэ өндөр манай сүмийн офис, төв офис. Энэ Joseph Smith Memorial Building. Энэ болохоор манай ариун сүм байна. Энэ болохоор Tabernacle байна. Ариун сүм маань засвартай байгаа. Зияа юм. Дахиад уган дэшээ гарч болно л доо. Тэгтээ битүүр энд нөр хэтэрчл. За битүүр арай олгон. Гарж энчээ суудгий. Энэ манай байр. Энэ жижигүүд нь. Нар марсаа гарч яж чвэ. Энэ хоёр хөрх бас байна. Эн дээр бол гарч болох юм. Тэгтээ тэн дээр л яана л та. Тэг наашаа. Явж болт юм бэл. Сайн байна уу? Тих чартагдах. Ямуу гард юм байна. Гарч. Их муу гардлаа шүү. На фоне святого храма вот смотрите. Нил ингэсэн л хүүхэн махан тэ. Ийм байна. Ой маа. Эний. Хата нам хараад үнс. Өгшөрж байна да. Энэ хурдлын камер ингээд хамаг өөсөв ингээд харагдулт шүү дээ. Үнх юм бол гайгүй. Ий шар хана. Сэн ноо. Уучлаарай миний хөлийг. За орой олж байна. Юу хөөхтэй өлч вэ? Бит хоёр гадаас усаар байна. Ингээд сууж байна. Дахиад нөөс банж багтаа. За өнөөдөр бол цаашийн сар эхэлж байна. 22 оны 8 сарын 1-а. Бутар сая хувцас огорч байгаа. Явж байна. Шинээр бодох юм байна. Гачаар. Тэгээ одоо битгаар буцаа гарах гэж байна. Дахиад машиныхаа эрэлт гарнаа. Өнөөдөр хитэн газраар бол. Гац машин авах гэж тэр 80 болчихсон. 80 болчихсон. Яаж ах амар үнд орцсон. Өвс янзалж байна. Хатж байна гэдэг л үү? Өвс яаж байна гэдэг? Тэгшилж байна. Ингээ шин сар маань эхэлээ. Витаар гарц явж байна. Сайнний яриас сонсогдог байх нь. Энэ найз дрэн. Ата халуун байна. Гэтэ өч өдрийн бодвол арай гайг байх шиг байна. За, ингээл зантгаа барьцаа. Явж байна да. Энэ юу ямар хэсгээр явж байна гэж вэ? Энэ мэдхгүй зүгээр зам товчилж байгаамаа. Тэгээл нэг юм family search-ийн байрны хотлын машины зогсоолын хэсгээр явж гин. Энэ нэг юм байр байна урд. Ийм. Энд чинь хүмүүс амьдрдэ юм уу? Ажилт юм уу? Аж төрд юм уу? Яа тээ. Амьдрдгал. За нэг хөрхөн салхиллаа. За энэ манай нөхөр нөгөөтгч юм. Нөгөөгч явж гин.
Энэ одоо манайхаар юу юм аа? Машины зах юм уу? Арайч машины зах шүү. Даа хүрээ шиг. Даа хүрээ. Хууч машины зах газар. Даа хүрээл юм да. First class cars гинэ мэдвэнэра. За ингээ ород ирч. Э базар өний чи. Шатааж алах нь. Зоон дотор тултал амьд явна. За та ингээл үзэн дэ. За бит хоёр бол юу яах гээд байгаа юм аа? Болч өгвөл SUV hybrid hybrid байхгүй байвал баг майл явсан. Тим машаа. Сонирхож яваа усууд байна. Тэгээ даанч амар үнэтэй юм аа. Тэнд нэг гоё машин таалагдсан. Энийг үзүүлъя. Энэ 6500 гинэ. Энэ Lexus RX 330 цагаан өнгөтэй. Ийм. Тэгээд ах төлхөрийн авах гээд явчихлаа. Энэ 6500 гинэ. Тэгээд такс нэ тэрэ төлж байрж ингэсээр итл бараг 7500 болчих. Тэгэхээр гитэрч гээд чаас бит хоёрт одоо цуглуулаад цуглуулаад байгаа зөөр юм 6500. Наач юу вэ? Супаро юм уу? Би ит машин твэч мэдхгүй. Би уугаалгын машин л мэднэ. Өөр машин мэдхгүй. За ийм юм байна. Аим хатан байгаа юм ч удаа ийм царай гарахаас яах юм бэ? Удлаа энийг. Йоо, бүр халуун толгоо өгдөө. Тэгээд ийм. Mountain Dew grape-тэ. Ийм юм аваад явж гин. Энэ. Юу хэлэхээр аваа. Ийм юм машин. Хөрсөлдөг. Хань юу яваад байна? Миний үйл ийм гоё байна. Тэр санийхаас гараад явчихлаа. Өөр тийш авах чи. Хана тэр Ken Graph гэж Garth наа ч юм шүү. Наа ч Honda юм байна тий. Honda гэ. Одоо нэг гайгүй сүдэрт болчихлоо. Юу ч сайхан асгардаг юм байна. Бороо шороо. Уур нэг асгараас. Эсвэл сүүдэр гарчлаа. Гай бороо урсахгүй. За өөр машины зах шиг юмнуудаар явсан ч ойлгохтой машин байхгүй байна уу? Нэг бол амар лаглаг машинууд байна. Нэг бол бүр самбарцсан, бүр дэлбэрцсэн. Яа, синд таник тэгнэ. Саван шампу аваад нэг үс. Үсэнд орч удах гарчгүй. Уугүй ээ. Хувцсууд уусан штэ. Тий. Хувцснуудын нөр бокс хайрлаг юм шиг хөсрөд. Яа, хөс хийдэг. Тэрийг гараар ингээ арчиж нүд хорсоод юу лээ гэж удаад. Амар орч ин байна. Амар орч. Гахаа. Систер дээр нэг машин зогсолт дээр тоглож байна. Энэ ямар гоё юм би бас тоглоё л доо. Йой. Манай нөхрийн шагаагаа шаа. Оо, манай нөхөр шагаагаа гимтээцээ. Тэгээд намайг нэг юм олж ир гисэн. Им нөгөө чикен бургерын тэр хэдүүл зүгээр болох юм гинэ. Тэгээд тэрийг нь авцсан явж байгаа. Тэсчээ гадаас янзэн бороо ород. Бирч бүр энэ шимбэр. Нараад Хашаанд орж ирсэн яваад байгаа мөртлөө л гэрнтээр хол. Тэгэд явж гин да. Сайхан мороотой сайхан өдөр ээ. Одоо 30 40 минутын дараа ажилдаа явнаа.
Яа энийг юм бэ? Цаас нь бороонд нороод бүр гарчих юм болгоч. Юу?